Төвсөрөн газар нэг өвлийгч болов тогтохтайхан өнгөрүүлчих санаатай хөдөөнөөс ирсэн Шагдар Динжиминг хайлаастаар цээжээ игшдэл гутлынхаа улыг эргэтэл өдөржин тэнэж байж Динжимингийн хуучин захын ойролцоо нэг дөрвөн хашаа байшингийн сураг гаргасандаа сэтгэлэн түр амсхийн орой болсон тул гэрийн зүг гэлдэрчээ. Маргааш нь эртлэн босч таарлдсан болгоноосоо асууж сургалсаар арайхийн олж очвол хавьдаа хүн амтан байгаагүй бололтой шарилж лойл халгаа мэтийн хогийн урхамалд дарагдсан болохоос биш тэгш тавиухан талбай бүхий цэвэрхэн банзан хашаа барилгын сайн чанарын материалаар зодож барьсан бололтой 10-аад метрийн урттай суудсан байшин угтж гин. Энэ бүхэн Шагдрын сэтгэлд нийцсэн тул хажуугийн хашааны хаалга үүдийг нүдж байж 60 орчим насны авгаатай уулзаж хэрэг зориг учир явдлаа хэлвэл хүн намайг тоож нарийн ширээ юма ярих биштэй. Эмээн юугаа мэдхэвдээ. Энэ хашаа байшинг анх залуухан эхнэртэй ногоочин луухан барьсан юм гэсэн. Тэр эхнэр нь хэдэн жил хамт амьдарч байгаад лууханыхаа бие жилэрхэд нь хамаг ямыг нь аваад хүнтэй суугаад явчихсан юм гинлээ. Түүнээс хойш лууханч хаяад явчихсан авгаагаа өдөр шөнөгүй ярьж нэрээр нь дуудсаар байгаад өөд болоход нөгөө авгаа нь энэ хашаа байшинг зарчихсан юм гинлээ. Би хөдөөнөөс ирээд 2 жил болж байна. Тэгэхэд айл иржил байдаг, нүүжил байдаг. Эмээн үүнээс өөр дуулж мэдсэн юм алгадаа. Харин хавар нүүсэн айл нь худаг ус, дэлгүүр хоршоо, сургууль эмнэлэгт ойртон гээд 1200 өрөө байранд орж байсан. Тэр айлд очиж асуухгүй юу да. Бодвол хүн хөлсөөр суулгах үн мөнгөн таарвал зарах байлгүй дээ. Гэд хаягийг нь өгчгэн. Шагдар хөгшний зааснаар хашааны эзнийг төвөггүй болж учир байдлаа ярил. Цэргээс хойтон халагдж ирээд гэрлэх хүүдээ өгөх юм гэд халгаахгүй байж гин. Тэгвэл хөлс түрээсийг нь хэлснээр чинь сар сард нь эсвэл бөөнөр нөгөөд дулаан бүлээний улирал хүргэе гэвэл хөлсөөр төр суусан айл хашаа байшинг хогийн сав нохоон хороо болгочих тийм аа гэд бүрч халгаасангүй. Гүн ч одоо хүн хилээрээ мал хөлөөрөө гэдэгдээ ямар ч хүнтэй ярьж хөөрч байгаад болдгсон. Энэ яасан яхар хатуу хүн бэ? Хитэн малын буян байхад салгажил таарандаа гэж бодоод Шагдар маргааш нь ирж уулзахаар болоод гарч гин. Усан хулган болтлоо хөлөрч уран муутайхан гэртээ ирсэн Шагдар энэ байдлаа эхнэр хүүхэдтэй хэлвэл
Нэгд оршуулгын газартаа ойрхон, хоёрт үгсэн хятадын барьсан хашаа байшин яах гэсэн бэ? Хятадынх нь сүнс сүдэр хорогдсон гүйдэл суудал бөгжтгөр төч юм билүү? Тийм болоод ч худлаа үнэрхэд байгаа байлгүй дээ. Шагдар минь болж үз. Өөр юм хаа мундах вэ дээ? Гэж эхнэр нь тас зуржээ. Ийм үг сонсож суусан угийн зөрүүд зантаан дээр улаан намын гишүүн хүн болохоор юуны чинь гүйдэл суудал бөгжтгөр. Тийм сайхан газар хашаа байшин амар хэлбэр олдохгүй. Энэ хитэн мал нэг өвлийн зуднаар сүрхэд тэр хашаа байшин үлджил таарна. Гэж зөрүүлсээр байгаад тохирсон ёсороо маргааш нь нөгөө айлдаа ирж гин. Гэрийн эзэн сансныг бодвол нилээд зөөлөрч гсэн байдалтай. За чи үнэхээр сонирхоод байгаа юм бол мөнгөө бөөнөр нөгөөд авахгүй юу да? Хүүхэд халагдаад иртэл бас ч зайч байна. Тэр болтол би нэг арга олох байлгүй дээ. Харин хойтын өдөр хожмын маргааш янз бүрийн шалтгаан шалтгаан тоочоод 8 буцна гэхгүй биз? Гэж ам өчхийг нь аваад 8 тохирч гин. Сансандаа хүрсэн шагдар баяр хөөр болж ёстол дайн дажинд хөөгдсөн гэлтэй яаран сандран нүүж иржээ. Шагдар гэр орноо хагас дутуу тогтчулсан болоод эхнэр хүүхдийнхээ хамт хашааныхаа өвс шарилж луйл мэт хогийн ургамлыг цэвэрлэн шил тол шиг болцоход таньж мэдэхгүй газар шөнийн цагаар чимээ өгөх хантай бай гээд нутгийн таньдаг айлынхаа бяруу шиг том банхрыг залж ирэхээр яарвчлан гарч гин. Сэтгэл санаандаа бүрэн дүүрэн нийцсэн газар тоглог хашаа байшинд сэтгэл зовхгүй тав тухтай амьдрах болсондоо баттай итгэсэн өрхийн тэргүүн эхнэр хүүхдэрээ бууз хийлгэж ганц шил юм задлан хангаа дэлхийдээ сэржимдэн өргөж өөрөө дуустал нь хүртээд орондоо оржээ. Хашаанда тарьсан төрөл бүрийн эрт ургацын ногоо жимсгнийхээ мөнгөөр үн цохиж авсан цоошин шинэхэн машинаараа хөдөө байгаа ах дүү нараараа айлчлах далимаар үлдсэн хідэн малынхаа тарга твэрхийг үзэхээр замд гарах гэж байтал эхнэр нь угц татан амтад зүүд нойрноос нь сэрээхэн тэр. Амар тайван унтуулахгүй яаж маяглаад байгаа новшвэ гэж ундууцахад эхнэр нь орон дээрээ суучихсан хашаан дотор юм яваад байх шиг байна. Банхар аль түрүүнээс хойш ямар нэг юм руу дайрч давшлаад боргож бороолоод болохоо байлаа. Чи гараач гэж нойр зүүдээ харамлсан манер. За юу л байв гэж дээ гэж хэлээд хазгаад гэр орноосоо холдож үзээгүй шинэ газар ирээд дасаагүй болоод л хуцч боргож байгаа биз гэд хөнжлөө толгой дээгүүрээ нөмрөөд унтаад өгч. Эхнэр нь ч нээр нь тийм юм болов уу гэж бодсоор хөвтөд өгчээ. Үүр хаярахт өгж байсан болоод ч тэрөө нохоо хуцаж боргох нь цөөрч дэн дун нойртой хонсон эхнэр нь эртлэн босч хашаа пин хаалга үүдээ нэг бүрчлэн ажвал бүх зүйл оройны хороо байсанд нь эвгүүрхэж байсан сэтгэл нь төр боловч амс хийжээ. Маргаашийн шин дундаас хойш нохой нь бас л амар заяа үзүүлэхэ болоход эхнэр нь босч цонхороо харвал сахал үс нь өвдгөндөө хүрсэн хэлхээтэй арга ясан дээгүр цагаан даавуу шиг юм хөдрөсөн хүн дүрстэй амтан сүйтгэн явсаар харанхуйд уусах мэт бараа тасрлаа.
ийм харсан эхнэр нь айхын ихэр айхтаа нөхрийнхөө хүнжлийг хуу татан сэрээж учрыг хэлбэл цаадах нь дуртай дургүй өндийн харснаа. Юу ч халгал биш дээ. Банхрын сүудрийг л хараа үздэй. Айхад аргал хоргол хөдлөн гэдэг штэ. Хүн ч амар тайван унтуулахгүй маягтай юм биш ч одоо. Гэд буцаад хэвтээд өгч. Иймэрхүү байдал дахиад 2 шөнө давтагдахад эхнэр нь шагдрыг хөтлөх шахуу дагуулсаар зүс муухан мэдэх өвгөн ламынд очиж болсон явдлаа нэгэнгүй ярьж гин. Ламтан эрх татаж зоос гүйлгэж үзснэ. Эхнэр эд хөрөнгөндөө сэтгэл хорогдож байгаад үгсэн хүний юмн дээр очихсан юм биш үү? Их л эвгүй юм байна да. Би бол аргалж дийлэхгүй юм байна. Тэндээсээ даруйхан холдохгүй бол сүрхий босоо ороолон оршсон газар юм байна. Юу ч гэсэн нүүдлээ үдшийн бүрий үнгэн харгахуугаар сан тавьж энэ шившлэгтэй аршаан удлаг ариутгалын нундхийг хашаа байшингийнхаа үүд хаалгаар цацаад үзтээ. Гэд мууту цаасанд нандинан боосон зүйл өгч гин. Ламтны үгийг сонсож дуусаад хүний эхнэр эд хөрөнгөндөө хоргоцсон сүнс сүудрийг түр боловч зайлуулах эд шидийн юм авсан эхнэр нь буцах замдаа. Би чамд эсхийллүү. Буусан айл тогтдгүй учир нь иймд л байж. Гэр орон мөнгө төгрөг байхгүй яана. Хамаг мөнгөө шавхаад бузар булаа амтны сүнс сүудэр шингэчихсэн хогийн юм худалдаад авчихсан. Чи одоо яа хийж бодож байна? Гэж хэргийн эзэн хөөрхийн мөн шагдрыг баруун солгоогүй тархитаж гарчээ. Яг энэ үед учиргүй зөрүүдч гисэн овгийн гүйлгээ ухаантай шагдрын тархинд хойтын өдөр хожмын маргааш янз бүрийн шалтгаан шалтгаан тоочоод 8 буцна гэхгүй биз? Наймаа буцахгүй шүү гэд ам өчиг аваад байсны учрыг одоо л мэдлээ гэсэн бодол харман орж тэр дорхноо хүнсний төрөл бүрийн ногоо жимсэх нь тарих үржил шимтэй хөрстэй худаг ус дэлгүүр сургуультай ойрхон сайн чанарын материалаар барьсан хашаа суудсны байшинг хям дүнээр яаралтай зарна гэсэн зар хэвлэл мэдээллийн газруудад өгөхөөр яаран гарчээ.